сайн байна. Өнөөдөртэй ял уу гэдэг байна. Тэгэл би энэ өнөөдөр явчлагаараа нэг цаарын чанарын кем гэрний юм л гэсэн. Би челленж хийхээр болсон. Тэгээд тэр челленжид та нар туслах хэрэгтэй байна. Тэгээд та нар надад коммент дээр асуулт асуу. Тэгээд асуулт асуугаад би тэрэнд нь хариулж чадахгүй бол тэгэд нэг шийтгэлтэй байгаа. Тэр шийтгэлийн тэр яг коммент хардаг бичлэг дээр хэлнэ. Тэгээд шийтгэлийн бол одоо хондоо бодоогүй. Энэ бол тэгэл эсвэл та нар шийтгэлийг шийдэж болно. Тэгэд хамгийн их лайкс авсан шийтгэлийг би сонгоод тэгэд зүгээр миний дор бичсэн бүх комментиг би бичлэгдээ оруулах болно. Гэз тэгээд амжилт хүсье. За өөртөө амжилт хүсье. За баяртай байгаа төгсдөө subscribe дараарай.